Монгол Улсын хөгжлийн яам ямар байдлаар ажиллаж гэнэ үү? Энэ тент нь одоо панеар атчихсан юм байдлаа нэг очиод үзчмээр байна. Эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсан. Ер нь эдийн засгийн хөгжлийн яамыг илүү доктортой гадаа дотоодын томоохон хөрөнгө оруулагч нартайгаа урт хугацаанд хамтран ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлэх ийм зорилготойгоор ажиллах байр савныхын асуудлыг болвол тодорхой шийдэж өгөх ёстой. За мөн дээрэс нь одоо бид уул уурхай аял жуулчлалын хөгжлийг бол энэ тэргүүн тавьж байгаагийн хувьд гадаад дотоодын том хөрөнгө оруулагчдыг ирэхэд үйлчлүүлэх, харилцаа үүсгэх төр боломжтой орчин нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Бусад орны жишгээр бол эдийн засгийн хөгжлийн яам буюу одоо энэ хөрөнгө оруулагчтай харилцаа үүсгэх байгууллага нь бол улс орны нүүр царай гэж харагдахаар хэмжээнд байдаг. Тэгвэл эдийн засгийн хөгжлийн яамыг тэм нөхцлөөр хангах зорилготойгоор засгийн газраас өнөөдөр шийдвэр гарч байна. За энэ шийдвэр нь бол засгийн газрын 11-р байр буюу хуучнаар худалдааны яам гэж яригддаг байсан. Одоогийнхоор бол ялалтын талбайн зүүн талд байрлаж байгаа өндөр яамны байранд 1-6 давхурт нь хөгжлийн яамыг шилжүүлэн оруулах засгийн газрын шийдвэр гарсан. Тэнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудыг зөрүүлээд одоо ажлын байраар хангах үйл даалгаврыг засгийн газрын хэрэглэх газарт өгсөн гэдгийг бас та бүхэндээ хэлье.